Хамт аваад баярлалаа үзэгчдээ. За 24 цагийн үйл ажиллагаатай амралтын өдргүй өдийн цааны завсралах гэхгүй иргэд хүссэн үедээ усаа авах боломжийг бүрдүүлэх гэж байгаа тухай мэдээлэл хүргэе. Багнуур дүүрэгт эхний ээлжинд төвлөрсөн усан хангамжийн системд холбогдсон 5 худгийг ийм ухаалаг болгохоор төлөвлөжээ. Ухаалаг гэдэг нь худгийн түгээгч, үйлчлэгч гэх хүн хэрэггүй, түүний оронд карт унших төхөөрөмж барьлах бөгөөд иргэд түүнд уншуулах картаа утасны нэгж авдаг шиг худалдаж аваад бэлэн мөнгөний машин хэрэглэдэг шиг авах усныхаа хэмжээг бол оруулаад картаа уншуулах зарчмаар ашиглах юм байна. Иргэд худаг хаагаас урьтаж усаа авахар яарах шаардлагагүй болно. Нөгөө талаас картаар уншуулж ус авах төхөөрөмжийг ашигласнаар ус түгээлтийн орлого тодорхой хэмжээгээр нэмэгдэж зарлага 4 дахин буурах урьдчилсан судалгаа гаргажээ. Хотгийн ерөөсөө ажил гормон бол маш энгийн. Хэрэглэгчид одоо өөрийнхөө хүссэн хэмжээгээр усныхаа хэмжээг одоо литрийг оруулна. За оруулаад карт уншуулах тойрол дээр бол картаа уншуулснаар тэр цаана харагдж байгаа дэлгэцэн дээр бол яг картных нь үлдэгдэл гарах бөгөөд за нэгт авчиг дарснаар бол усаа авах юм боломжтой байна. Энийг одоо суурилснаар бол нэгдүгээрт бол эхний ээлжинд бол цаг хугацааг бол хэмнэн. Хэрэглэгчид одоо хүссэн үедээ ямар цаг хугацааны хязгаарлалтанд орохгүйгээр усаа авах юм боломжтой. Нөгөө төгөөрөд бас ойчил дараад бол үүсэхгүй. Хэрэглэгчдүүд хамгийн гол нь ухаалаг үйлчлэгийг шууд гарт нь хүрэх байгаа. За нэг том даваа тал нь болохоор усны алдагдлыг бүрэн зогсоо. Өөрөөр хэлбэл бусад ус бүр одоо үнцэнтэй болно гэсэн. Нэг бүр нь 3.8 сая төгрөгийн өртөг бүхий энэхүү төхөөрөмжийг эхний ээлжинд туршилтын журмаар ажиллуулж эхлэх юм. Үр дүн нь амжилттай сайн гарч иргэдэд одоо таниулж ойлгуулсны дараа бусад худгийг ийм системээр ухаалаг болгох санхүүжилтийн асуудлыг их хурлын гишүүн Болд шийдвэрлэж хамтран ажиллахад бэлэн гэдгээ илэрхийлсэн байна.